За яасан? Яах вэ? Цагт минь намайг хүрсэн ба. Оо. Нууны алтайг влог мөн үү? Аа. Аа. Скитер жоо. Машин одоо тэгээд оюуны өвсөн өвчлөө амаагүй юу те? Аа, энэ чи ковер штэ. Өвсөн өвчлөө амаагүй юу та нарыг? Аага. Энийг ерөө шүүхэд өгнө та. Энэ мошбил яг шүүхэд өгье. Сайн байна уу хүмүүсээ. Өнөөдөр ингээд талбай дээр явж байгаа алтайг хата таарлаа. За за. Тэгээ яадаг л камер лөө дараарай. Номын өмнөх блогийн яг thumbnail бол. Энд хангалт авсан юм уу? Танасаа ингээ их сонгогдсон ингээ өгдлүүд байсан та. Тэгээ тэнд дондаас тэгээ номыг би шалгаулсан. Оо. YouTube-аас ухаантай болоод аль болох дисплей сайтыг нэрлэж байна. Би араа тул таньсан гэсэн чинь. За за. Хоёр влогны дунд амьдэрч байна. Би намайг одоолгохгүй. Үнэхээр зүрхнөө айдаж намайг ингээд ойлоо миний влог одоолгохдоо гэж 100 дүрэгч өгөөгүй байж. Тин намайг бичээдээ. Аа за за. Мөнхөө бол хамгийн хэрэгтэй залуу тий. За манайха шууд хэвчээ. Бидний цөхөндөө лээ. Аа. Одоо бол гадна. Одоо нэгтэй л явж байгаа. Би нэр явах гэж байгаа юм болохоор хүмүүс бол хамт дээр зураг авах гэж байгаа. Тийм үү? Хаашаа явах гэж байна? Датныхан хүмүүстэй. Йоо, чиний хүч юу вэ? Яг үгүй гоо биш. Энэ дэлхийн ямар хатан. Барилгач юм юу? Бид чинь хөхөрөө замаас зурд шүү дээ. Энэс ингээ үзэгчтэй алтай тах бол ингээ тайд ингээ магадгүй бодож ш магадгүй ингээ алтай тах бол ингээ шууд ингээ нөөний хэрэг нүдэрэ харж байгаа юм уу та шүү бичээ гэдэг та. Гэтэл ингээ алтай ягаад чи нөгөө би юу болж байна юу? Улаагуудаа айгаа устгаад идэг. Тийм үү? Хүмүүс нөгөөний ингээ дустгуулад идэг. Орсон хүмүүс нь үү? Тий. Цагтаа тэр уулзсан шүү гэж хэлсэн надаа. А за би тэр үнэ мэдэх. Бобби кайт гэдэг ч хөө. А яах вэ? Юу вэ? Батал юу ч оо байслын өөр нэг ном биш үү? Оо за миний бичсэн. Оо тийм үү? Тийм. Би амар сансгүй байдлаар энэ чавтаа даарчлаа. Оо харин сансгүй байдлаар юм номтой болчихсон. Сансгүй байд. Энэ яг миний бичсэн. Majestic хэлхүүр 6 дахь төр номын бүх салбараа. Бүгдэн дээр. А цорын бүх салбараар зарагдаж байна. Топ нөгөө зарагт. Топ 10-д орсон шүү дээ. Бестселлер 10-д орсон. Газгаж шигэлцсэн тийм. Энэ шоу нь бол энэ ихгүй уу? Аль хин нөгөө нэг голгоны нөгөө яг занадуу гэдэг нь тэрний мах байхгүй юу? На орос махыг ч бол би сайн анх удаа Нэг дай маань нэг санхуужуулах чи гэж нэг бодоагүй яваас те. Наач бас дай санхуужуулж байгаа бах шүү. Хар те. Роуз шоу явагдах гэж байна энэ чинь. Санхууг миний цаг ирч чадахгүй. Юу вэ тэр? Шаттаас мөнгөтэй байсан бол ийм зантай байна гэж шаадаг байхгүй. Яг ийм зангаараа юу? Яа. Мөнгөтэй жакаас арай өөр үж магадгүй те. Мөнгөтэй жакийнх мөнгөтэй олчвол амар муухай фэдгэр өст болох. Харин тийм те. Угэ жаки болохоор би ийм юм яриад штэ. Жаки яг ийм зантаа тэр мөнгөтэй байсан бол мөнгөтэй бүр ингээд. Наас тийм ингээд яг мөнгөтэй болох энэ зангаараа бийж. Гадны төлөө тий. Цусын дотор нь зүйсийн дотор нь үлдээ. За ингээд энэ отогийн залуучууд онцаа болохоор байна. Энэ болохоор байна. Энэ отогийн залуучууд энэ араа болохоор байна. Болохоор байна. Үгүйр энэ отоо зөвхөн амьдраш. За отоогоор мэдрэлтэй залуучууд аа. Отог манай фактор бол зэрэгтэй. Я равэтигийн инстаграм бот энэ гацыг алуухан. Аа. Йоо. Энийг хасгалтай байна, харин дэ. За juicy stick. Стикийг бол бүтэн болгож итнэ гэдэг бол бас бас дарамжтай л байдаг шүү бас тий. Одоо тэр амтныг бас дарангаж байгаа юм тий. Нүгэл. Нүгэл. Тий. Тий тэгээрээ. Хаана? Тэр санта. Тэр тайм. Амар гоё үйлдэл. Би бас яаж ирсэн байдаг юм шиг. Тэж шүү. Ухтсаа жохооч нь гэж. Тэнд дээр надад гомдсон. Тийм ээ. Суд надад. Харин ч би надад та юм тач гэдэг чи хараад. Хүндрүүд гэж үлч чагаагүй.
Унд гээд бичгээр нь чи дут гээлцсэн маа. За төрсөлдөр минь дүргий. Баярлаа. Найзуудны бэлэг барьсан. Миний нүрэ угачаад. MC Алтаг. Тийм ээ. Хайлаа нэг төмөр зан таалцсан да тий. Юм бэ. Тэр нэг юм. Ноч чи. Яагаад чи? Яах юм? Би одоо хоёр чинь гэсэн үг шүү дээ. Хоёулыг нь онцлуулах. Би чи өвөл чи дээ. Тэхо. Би өөр хэвчээн тавала. Ахаа. Тийм ээ. Тийм ээ. Курига наа. Алдарт 50 cent ингээд татар амтлагийн талаар ингээд ярьсан мэт те тэр талаар та хэд би яг ингээд өөртөөс нь сонсоор авах те ингээд энэ ч юм уу гэж юм яриан л те тэр талаар л би мэднэ. Манай бороо тэгээд гэрээр нь орж яваад энэ одоо хаанхан амтхан мэддэхгүй байж та амар дуулж байна. Супер байна гэд бичлэг нь одоо маш олон төгсөн. Тэгээд энэ мэдээг бол анх одоо өөжгөө хахас тэр сонсож байсан. Америк визэнд авах. Өөжгөө хана машин дотор сууж явах та. Тэгэхээр тийм үү гэдэг. Тэгээд тэр үед ч одоо хэдэн жилийн өмнө ч юм бэ, тэ? 10 он гэсэн үг шүү дээ. 13 жилийн өмнө. 13 жилийн өмнө бас жоохон хүүхэдч юм шиг байж тэгэл тухайн үед одоо би боддоо шүү дээ зүгээр чи. Итгэхийчгүй ч юм уу, тэ? Яг тэр үед нь ингээд хөө Монголын татар байна, санаж байна, remember do you remember me гэж юм гэдэг, тэ? Бро, нэгэ гэж байсан байх. Тэгээд хатгах байсан байна. Мэнэ чи итгэгээгүй, тэ? Тэгээд бид нар өөрсдөө итгэгээгүй, тэгээд цаг хугацаага алдсан байна тэгээд гэсэн бол өнөөдөр татар нь яаж ихнө? Америкт гарцсан явж ихнө. Өнөөдөр 50 cent-ийг дуудаад аа. Тий, дуудсан. Айн дээр нэрсэн тий. Айн дээр. Хипхопын 50 жилийн ой дээр 50 ирлээ. Аа. 50 жилийн ой дээр. Энэ одоо тэгээд оюуны өвсөн өвчлөө таамаггүй юу те? Аа энэ чи ковер штэ. Өвсөр таамаггүй. Аа энийг ерөө шүүхэд өгнө таа. Энэ мошгийг яг шүүхэд өгье.